За, байнгын орныхоо дарга, байнгын орны эрхэм гишүүдийн өглөөний мэндийг дахин хүргэе. Тэгээ Монгол улс 2018 онд хорилчим соёлголгоо төл өнөөдрийн байдлаар хүлээгээд авцсан байна. Төлбөө ажилт бол одоо 96.8% байна. Тэгээ төлийн зөв бус орогдол бол 1.8 соёлголгоо мал хорогдсон байна. За, бэлчээрийн ургамлын ургалтын байдлын хувьд бол 6 сарын 10-ны байдлаар нийт Монгол улсын газар нутгийн 30% нь одоо хэвийн, 30% нь дунд, за 40% нь бол одоо муу үнэлгээтэй байна. За, муу үнэлгээтэй аймагуд гэх юм бол Баян Онгор, Өмнөгов, Өвөр Ханга, Дундгов, Дорногов, Ихэнх, Баян Улгий, Ус, Ховд, Говьлтоо, Арангай, Төв, Говьсанбүр, Хинтээ, Сухбатрын аймагуудын зарим сумдад бол одоо байдал жоохон хүнд байна. Одоо бороо хор муутай байна. За, энэ жилийн хувьд бол бид Энжилийн хувьд улсын төсвийн баталж өгсөн 1.7 тэрбум төгрөгөөр 17 аймгийн аймагт одоо 133 хотод ашиглалтанд оруулж барихаар одоо тендерн зарлагдаад ажиллана зохион байгуулагдаа явж байна. За, мөн одоо улсын төсвийн хөрөнгө баталж өгсөн хөрөнгийн 1.7 тэрбум төгрөгөөр энэ жил бэлчээрийн одоо хөнөөлт мэрэгчтэй тэмцэх ажлыг 650 мянган гаад зохион байгуулахаар яамдэр ажлыг зохион байгуулад ажиллаж байна. За, мөн засгийн газар бол одоо тэмдэглэл тогтоол гаргасан. Жил болгоны 5 сарын 1-ээс 10 сарын 20-ны хооронд мал эмнэлгийн үрчлийн ажлууд, малын урдсан сэргийлэх ажлууд, малын угаалга туулах суулгын ажлуудыг зохион байгуул, багцанжуулалтын ажлуудыг аймагуудаар, сумдуудаар одоо ингээд зохион байгуулад явж байна. За, газар тариалангийн хувьд бол энэ жил бол манай газар тариаланчд бас одоо том зорилт тавьж байгаа. За, өнөөдрийн байдлаар бол бид 6 сарын 15-ны байдлаар улсын хэмжээнд 343.1 мянган гаад үр тарай, 11.5 мянган гаад төмс, 6.4 мянган гаад хүнсний ногоо, 26.5 мянган гаад малын тэжээлийн ургамал, 54.6 мянган гаад тосны ургамал, нийтдээ 441.50 мянган гаад тарайлалт хийчээд байна. За, тарайлтын явц бол боломж юм байна. Өчтөр би мэдээ авсан. Харин бас одоо энэ жил бас Тэнгэр ханга хэвэж бас манай тарайлангийн бос нутгуудаар бороо хор одоо бас боломжийн орж байна. За, өнгөрсөн 7 хоногт бас та бүхэн мэдж байгаа бороо орсон гэдгийг. За, Монгол Улсын засгийн газар бас манай салбарын хувьд бол бас их том шийдвэрүүдийг салбарын яамны саналын дагуу гаргаж байгаа. За, газар тарайлангийн бос нутгаа бид нар зарлсан. За, энд бол одоо манай тарайлчид бас их баяртай. За, тарайлтаа одоо хийхэд их урам зоригтой байгаа. За, эрэгчл бас манай газар тарайлангийн салбарын хувьд их чухал жил. Атар газар эзэмшсэний газар тарайлангийн салбар болж үүсч үүсвэний 60 жилийн ой болно. За, энэ ойгоо хөтөж бас бид нар бүтээлч ажил хийхээр одоо зохион байгуулж байна. Ялангуяа энэ цагваргийн тулаарлалтаа холбогдуулаад услахгатай газар тарайлангийн нэмэгдүүлэх юм шаардлага байна. За, Монгол улс 1.5 сая га тарайлангийн талбайтай. За, түүнийхээ 5 мянган гаад нь услахгатай байх юм. Тэгээ, яамнаас бол одоо үнийг бол 80 мянган гаад хүрэх юм зорилт тавин ажиллаж байна. За, бид бас хөрсөн хамгаалах юм шаардлага байгаа. Тэгээ, ойн зурвас татах. За, газар тарайлангийн одоо талбайгаа хашаалах арга хэмжээг бас яамдэр зохион байгуулад явж байна. За, бид нар бас сайн техниктэй байж ийж бол сайн урах цаана. Тийм учраас бас салбарын яам бол санаачлаг гаргаж, за, аж ахуй нэгжүүдтэй бас сайн технологитой болох юм тулд техникийн шинжилгээ хийхэд зориулад хөгжлийн банктай хамтраад бид нар нэг энэ жил өнгөрсөн жил нэг 10 сая долларын техник авсан. Энэ жил бас нэг 10 сая долларын техник өнгөлтөө нөхцлөөр авч аж ахуй нэгжүүдтэйхэн техник шинжилгээ ажлыг зохион байгуулж байна. За, энэ жил бас яам бол бас өрн дээр мөрөө Улаанбаатарын өрн дээр мөрөө анхаарал хандуулсан. За, энэ жил бид нар Өр сортын шинжилгээг зорилгоор Оросын холбооны улсаас бид нар 8,000 тонн одоо үрийн улаан будаа оруулж ирж аж ахуй нэгжүүдтэй 30% өнгөлттэй олгоод байна. За, ийм дэмжлэгүүдийг бол бид нар үзүүлж байна. Тэгээ, ямар ч байсан одоо бас энэ жил бас Тэнгэр ханга ус ивэж өнгөрсөн 7 хоногт бас бороо орсон. Манай салбарын ажил бол одоо энэ цагуураас одоо нэлээд шалтгаалдаг. За, бид бас байгаль орчны яамтайгаа бас хамтарч
одоо буудах ажлыг бас зохион байгуулж байна. За үүний одоо үр дүн гарч бас зарим аймагуд дээр бас боломжийн бороонууд бороо орж байна. За ийм байдалтай байна. Тариалтын бэлтгэл ажил. Тэгэхээр эрхэм гүйцэтгүүдэд бас танилцуулахад ийм байна. Тэгэхэд асуух асуултыг бол бас хариулъя. Баярлалаа.